Мундаг байна аа, мия байна аа. Хоёрын ялгаа юу юм бэ гэх юм бол давтамж. Хүн ирээд хөрөнгө оруулалтын зөвлөгөө өгөөд, тэгээ орлого зарлагын хянаад, энэ хувьцаал хөрөнгө оруулалт хийгээрэй, ийшээ хөрөнгө оруулалт хийгээрэй, мөнгөөрөө ийшээ хийгээрэй гэдэг юм бол тэгээ санхүү эдийн засаг төгссөн шинжээж бүгдээрээ чад. Гэхдээ нэг 3-6 сарын дараа уйтгартай болчихно. Шинэ юм хиймээр байна. Би энэс өдөж байна. Өөр юм туршия. Тэгэл юмас олчдаг. За, эдрэт яг юу хийдэг юм бэ гэх юм бол орлогчин хийдэм бэ, зарлагчин хийдэм бэ, хөрөнгө оруулалт ийшээ гэрээ, энэ хувьцааг аваарэ, энэ бондыг аваарэ. Энийг одоо баг 12 жил хийж байна. Мэдрэл муудаа юм шиг давтамжтай. Эхлээд хүмүүстэй бибиэр нь уулзсан, дараа нь тэрний тухай ном бичсэн, дараа нь илүү олон хүмүүстэй өдөр олон уулзсан, за тэрийгээ өөрийнхөө ажлын байр олгосон, дараа нь өөрийнхөө компани олгосон. Тэгээ энэ 10 жилээс дээш хугацаанд би юу хийгээд байгаа юм бэ гэвэл нэг л ямыг мэдрэл муутай юм шиг давтаал давтаал явж байгаа. Тэгээ сүлд контентерээ дамжуулаа хийж байгаа, аппликейшнээ дамжуулаа хийж байгаа. Эдрэт яг сүртэй гоё юм хийж байгаа юм ийм юм бол үгүй, яг адилхан юм аа, давтаал хийж байгаа. Тэгээд миний шатанд хүрээгүй хүн яагаад тэндээ хүрээгүй юм бэ гэх юм бол зүгээр дундуур нь болсон. Тэгээд миний нууц юу юм бэ гэх юм бол зүгээр хийгээл, ан хийгээл, ан хийгээл, ан хийгээл. За, тэгээд мундаг олноо, мяа уултнэ гэдэг ялгаан зүгээр давтамж. That's it. Өөр дүр нь одоо байхгүй юм шилдэг.